Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За эсэлтийн ерөнхий шалгалтын монгол хэлний цахим хичээлийн жишээ ийм жишг хичээл оруулж байна. За ингээд шалгалтын тест үндсэн 2 хэсэгтэй байдаг. Тэгээ нэгдүгээр хэсэг нь бол сонгох даалгавруудаас, хоёрдугаар хэсэг нь бол бүтээх даалгавруудаас бүрдсэн байдаг гэдгийг бол хүүхдүүд та нар мэдэж байгаа. За тэгээ өнөөдөр бол өнгөрсөн жилийн ерөнхий шалгалтын тестийн нэг хувилбар дээр жишээ болгож ярья. За голомтой манаж яваарай өгүүлгийн хэсгээс. За би энд тэндээсээ нурж сэтэрсэн чулуун хороо сандайлан хөхөмдөг алсыг ширтэн суулаа. Малын зах бэлчиж инг бутга буйдагдан байдаг хаваржаам нэзгүүрч бууцны хөл морин халгаад идэгдэн сэгсээсэн ногоо юм зөөлөн сэвшээнд бүхэлцэх нь уламж гонигтай. Хитэн болжмор чулуун хороо дамжин дэргэж намайг газрын хаанаас гараад ирснийг хачирхах мэт бүлтэлцэн жиргэн. Тэр нь жигмэд данцангийн саарал толгойд буцаад ирчихжээ хэмээн хилэлцэх лүгэ нэгэн адил. Тааны үнэрт салхи сэвэлзэж харган цэцгэлсэн овоотын маань үнжигтэй бор толгод байдгаараа хэдий ч нэг л юм дутаад байлаа. Миний багад энд найр хорин болж унаг тамгалж эмнэг хангал сурган чухамдаа дэлхий хотолцуулсан их амьдрал буцалсан газрын нэг байв да. Байсан юм өгүүрэх гэдэг нөхөж болшгүй гарц эдгэж чадшгүй шарах мэт. Өнгөрсөн цагийнхаа давтагдшгүй бүхнийг дурсах нь өвгөрч яваа хүний хожим ухаарл бизээ. Ухаарлаа гэд над мэтийн хүн идүүгээ яалтай билээ. Ном эрдмийн мөр хөөн химэн магнат тэнийж хөл хөнгөрсөн тэр хавар аав маань эрдэм номоо сураад эргээд ирээрээ. Нутаг эзгүрчгдэг юм шүү гэж шүүрс алдсан нь одоо ч чихнээ тодхон сонсогдох мэт. Аавын минь үгийг би хадны ус шиг урсган алдаж орон хот дамжин олонтой бужигнаж явахдаа цагаан дэрснийхээ энэ хаваржааг орд тас мартаагүй юм аа гэхэд санан дурсаж сүйд болсон нь үгүй. За ийм их байна. За тэгэхээр ихийг хажууд байрлуулж учраас та нар дахиад давтаж бас уншаарай. За ингээд ерөнхийдөө энэ ихтер боловсруулсан даалгавруудаас жишээ болгоод энэ даалгавруудын жишээн дээр тайлбарлая. За нэгдүгээр асуулт бол нутаг эзгүүрч байгаа гэсэн санааг илэрхийлсэн үг хэллэгийг олоорой гэсэн байна. За эндээс нутаг эзгүүрч байгаа. Тэгэхээр зэрэг энэ ерөнхийдөө бол монгол хэлний эсэлтийн ерөнхий шалгалтанд ирж байгаа эхүүд бол за уран зохиолын зохиолчдын бүтээсэн манай Монголын нэртэй алдартай зохиолчдын бүтээсэн бүтээлүүдээс жишээ болгож ирдэг. За эсвэл баримтын эхүүд дээр баримтанд суурилсан эхүүд дээр бас тулгуурсан ийм тестүүд бас ирдэг. За эсвэл эссе сүүлийн үед бол ихтэй сургууль эсэж орох эсэлтийн шалгалт за бусад шалгалтууд бол нэлээ эссений шалгалтууд нэлээ орж ирж байгаа учраас энэ эссений бичвэрүүдээс бас жишээ авч эссенээс хэсгэлсэн ийм юм дээр тулгуурсан ийм тестүүд бол нэлээ орж ирдэг. Тэгэхээр зэрэг энэ удаад бол энэ зохиолч эс пүрүүгайн голомтой манаж яваарай гэдэг өгүүлгийн хэсгээс бол жишээ болгож авсан байна. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд бол та нарын хувьд хамгийн эхлээд анхаарах зүйл бол юу вэ нөхөр зэрэг энэ эхийн сонгож авсан эхийн хэсэг ямар эхээс жишээ болгож авсан байна вэ гэдэг дээр бол тулгуурлах ёстой. Тэгэхээр энэ эхүүд бол энэ өгүүлгийн хэсэг байна уу? За өгүүлгийн хэсэг бол уран зохиолын эх байна. За эссе бол баримтанд тулгуурлаж бичсэн эх байна. За эсвэл юу гэдгийг шүлэг яруу найраг бол цэвэр зохиогчийн тэр сэтгэл мэдрэмжийн тулгуурсан тийм сэтгэл хөдлөлийг илэрхийлсэн ийм эхүүд байж болно. За эсвэл намтар зохиолоос авсан байвал цэвэр тэр зохиож өгүүлж байгаа хүний өгүүлэгчийн бодит баримтан дээр тулгуурлаж бичсэн эх байна гэдэг ч юм ингээд тухайн эхийн хувьд бол ямар эхээс хэсгэлж авсан байна вэ гэдэг рүү анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг энэ хувилбарын хувьд бол голомтой манаж аваарай гэжээд доор нь өгүүлгийн хэсгээс гэж бичсэн байгаа. Тэгэхээр энэ бол цэвэр өгүүлэг байна. За өгүүлэг байна гэдэг бол ерөнхийдөө бол уран зохиолын тэр зохиолчийн тэр уран сэтгэмжинд тулгуурсан ийм их байна гэсэн үг. За тэгэхээр энэ нутаг эзгүүрч байгаа гэсэн санааг илэрхийлсэн үг хэллэгийг олоорой гэж байна. Тэгэхээр энэ дээр зөв хариулт нь бол морин халгаад идэгдсэн чулуун хороо нурж сэтэрсэн гэсэн ийм хариулт байна. Тэгэхээр ийм хариулт бол зорилго нь тухайн эхийн дотор байгаа дүрслэлийг хам сэдвийн хувьд ойлгож гэнэ үгүй юу гэдгийг бол шалгах зорилготой байдаг. Нөгөө талаасаа энэ эхтэр байгаа уран зохиолын эхийн хувьд бол энэ ил хилээгөө боловч утгыг далд дүрслэлээр илэрхийлж гаргасан ийм өгүүлбэрүүд зөндөө байдаг. Тэгэхээр энэ үгийн утгыг өгүүлбэрийн утгыг ойлгож гэнэ үгүй юу гэдгийг шалгах ийм зорилготой даалгаврууд байгаа. Тэгэхээр энэ морин халгаад идэгдсэн чулуун хороо нурж сэтэрсэн гэж байна. Тэгэхээр
Би энд тэндээсээ нурж сэтэрсэн чулуун хороо сандайлан хөхөмдөг алсыг ширтэн суулаа. За малын зах бэлчиж инг бутга буйлалдан байдаг хаваржаам нэзгүрч бууцны хөл морин халгаад идэгдэн гэж байна. Тэгэхээр энэ дээр бол тэр чулуун хороо нурж сэтэрсэн байгаа нь их олон жил одоо энд айл одоо хаваржаанд энэ хаваржаанд ирээгүй. За мөн одоо хаваржаан эзгүүрээд бууцны хөл морин халгаад идэгдэн гэдэг бол бас нэлээд удаа энд одоо хүн амьтан ирээгүй гэдэг илэрхийлж байна. Тэгээ тийм учраас энд бол одоо нутаг эзгүүрч байна гэсэн санааг илэрхийлж байна гэж ингэж үзэж байна. За ийм одоо төрсөлүүдийг бол ингээд өнгөн талдаа бол өөр санааг илэрхийлээд байгаа мэт боловч одоо даалт утгаараа тэр хам сэдвийн эргэн тойрны өгүүлбэрийн төвшөнд ямар утга илэрхийлж байна вэ гэдгийг бол ажиглаж анзаарч нэлээд сайн харах хэрэгтэй юм байна. За эхийн дэвшүүлсэн одоо хоёрдугаар асуулт нь бол эхийн дэвшүүлсэн асуудал буюу сэдвийг олоорой гэсэн байна. Тэгэхээр ихэд дэвшүүлсэн асуудал буюу сэдв гэдэг бол эхийн гол санаатай шууд холбоотой байдаг. Ихэд дэвшүүлсэн зохиогчийн хувьд бол дэвшүүлсэн асуудал эхийн гол санаагаараа бол хэрэгжиж батлагддаг гэдэг. Тэгэхээр дэвшүүлсэн асуудал гэдэг бол юуны тухай? Ерөнхийдөө бол одоо энэ ихийг бол ерөнхийлөн баримжаалахын чадвартай уншаад одоо ерөнхийдөө энэ юуны тухай өгүүлж байна вэ гэдгийг ерөнхийлөн баримжаалах чадварыг шалгасан байдаг. Та нарын хувьд бол тэгэхээр хүүхдүүдийн энэ дээр одоо гаргадаг хамгийн одоо гол алдаа бол юу байдаг вэ гэхээр энэ ихэд дотор бол ерөнхий нэг сэдв байгаа. За мөн одоо түүнийг дагсан дэд сэдвүүд байдаг. Тэгэхээр зэрэг энэ дэд сэдвүүд өөрөөр хэлбэл ихэд дотор зохиогчийн хувьд бол яг ерөнхийд нь гаргаагүй санаа буюу тэр дагалдах дэд сэдвүүдийг бол эхийн одоо гол төвшүүлсэн асуудал байна гэдэг ч юм уу эсвэл гол санаа байна гэдэг ч юм уу ингэж одоо тодорхойлох алдаа гаргадаг учраас энийг бол их анхаарах хэрэгтэй юм байна. Тэгэхээр ихэд ийм ялангуяа ийм жижиг бичил эхийн хувьд бол ерөөсөө л нэг гол санаа байгаа. Ерөнхийдөө бол нэг зохиогчийн хувьд бол нэг дэвшүүлсэн санаа байгаа. Тэгэхээр энийг бол одоо бид нэлээд сайн анхаарах хэрэгтэй юм байна. За тэгэхээр энэ дээр дэвшүүлсэн асуудал буюу одоо зохиогчийн хэлэх гээд байгаа санаа бол тэр хамгийн одоо төгсгөлийн өгүүлбэр дээрээ байна гэж үзэж болно. Тэгэхээр аавын үгийг би хадны ус шиг урсган алдаж орон хот дамжин олонтой бужигнаж явахдаа цагаан дэрснийхээ энэ хаваржааг ор тас мартаагүй юм а гэхэд санан дурсаж сүйд болсон нь үгүй гэж байна. Тэгэхээр зохиогчийн хувьд бол энэ дээр бол за тэгээд бас эхний хоёр дахь доголмөр дээр хараарай. Доголмөрын төгсгөлийн өгүүлбэр дээр ухаарлаа гэд над мэтийн хүн идүүгээ яалтай билээ. За өнгөрсөн цагийнхаа давтагдшгүй бүхнийг дурсах нь өвөрч яваа хүний хожуу ухаарл бизээ. Ухаарлаа гэд над мэтийн хүн идүүгээ яалтай билээ. Тэгэхээр энэ дээр бол ерөнхийдөө тэр хожимдсон ухаарл буюу өнгөрсөн борооны хойноос эсгийн нөмрөнгүйх. За одоо бүх юм өнгөрчтэй гэдэг энэ санааг бол одоо илэрхийлсэн энэ одоо дурсамж төрслөлөөрөө одоо дамжуулан зохиогч илэрхийлжээ гэж ингэж үзэж болно. За тэгээд эргээд бол тэр аавын үгийг бодож байгаа. Тэгээ аав нь бол одоо эрдэм номоо сураад эргээд ирээрээ нутаг эзгүүрчдэг юм шүү гэж шүүрс алдсан. Тэр нь бол одоо ч гэсэн чиний чихэнд бол одоо илхэн сонсогдож байна гэдгээс харахад бол эргээд одоо бүх тэр бага насныхаа аавынхаа одоо сургаж байсан сургамжийг санаж бодож байгаа. За тэгээд одоо энэ өнгөрсөн одоо бага насныхаа тэр нутаг орноо бодож байгаа эднээс бол тэр хожимдсон ухаарл байна гэдгийг бол илэрхийлж болох юм. За дараагийнх нь энэ эхийн санаанд холбогдлоггүй хэсгийг олоорой гэж байна. За энэ дээр бол одоо техникийн ч гэх юм уу да ийм алдааг бол хүүхдүүдийн хувьд бол маш их гаргадаг. Тэгэхээр энэ дээр энэ холбогдлоггүй өөрөөр хэлбэл энэ даалгаврынхаа өгөгдлийг маш анхааралтай унших хэрэгтэй юм байна. Манай хүүхдүүдийн одоо хамгийн их санамсаргүй гаргадаг алдаа бол энэ холбогдлоггүй гэдэг хэсэг тэр үгүй гэдэг энэ үгийг их сайн анзаарахгүй. За эхийн санаанд холбогдолтой хэсгийг гээд ингээд одоо тийм санамсаргүй алдаа маш их гаргадаг учраас энэ ялангуяа одоо энэ ерөнхий шалгалтын дээр энэ даалгаврынхаа өгөгдлийг их сайн анхааралтай дахин нэг юм уу одоо 2 ба 3 удаа унших хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ дээр бол бас л ялгаагүй эхийн санаанд холбогдлоггүй хэсгийг олоорой гэдэг бол дэвшүүлсэн асуудал буюу тэр гол санаанд холбогдлоггүй хэсгийг гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ дэвшүүлсэн асуудал буюу сэдвийг бол 2 дугаар даалгавар дээр хожимдсон ухаарл гэдээ илэрхийлсэн учраас энэ 3 дугаар даалгавар дээр бол эхийн санаа бол одоо тэр ухаарлын тухай байна. Эсвэл одоо эргээд өнгөрсөн залуу насаа дурсаж байгаа тухай байна гэж бодоод та нар бол яах нь вэхээр за энэ A хувилбар дээр бол энэ хаваржааг ор тас мартаагүй юм аа гэхэд дурсаж сүйд болсон үгүй. За аавын үгийг би хадны ус шиг урсган алдажтэй. За D хувилбар дээр эрдэм номоо сураад эргээд ирээрээ. Нутаг эзгүүрчдэг юм шүү. За E хувилбар дээр бол өвгөрч яваа хүний хожуу ухаарл бизээ гэх мэт энэ өгүүлбэрүүд бол бүгд энэ хожимдсон ухаарлын тухай байна гэж үзээд B хувилбар дээр бол намайг газрын хаанаас гараад ирснийг хачирхах мэт бүлтэлцсэн жиргэнгээд энэ болжимрыг одоо төрсөлсөн хэсэг бол
эхийн энэ гол санаанд холбогдлого хэсэг байна гэж ингэж үзнэ. Тэгэхээр энд бол энэ даалгаврын өгөгдлийг одоо анхааралтай уншаагүйгээсээ болоод ийм санамсаргүй ийм одоо мэдээжийн асуултан дээр их алддаг гэдгийг сайн анхаарах хэрэгтэй юм байна. За дөрөвдүгээр асуулт нь эхийн онцлсан хэсгийн хэв маягийг зөв тодорхойлсныг олоорой гэсэн асуулт байна. Хэдэн болжмор чулуун хороо дамжин дэргэж намайг газрын хаанаас гараад ирснийг хачирхах мэт бүлтэлцэн жиргэн. Тэр нь жигмэт анзангийн саарл толгойд буцаад ирчихч химэн хилэлцэхлүгэ нэгэн адил. Тааны үнэрт салхи сэвэлзэж харган цэцгэлсэн овоотой маань нүнжигтэй бор толгойд байдгаараа хэдий ч нэг л юм дутаад байлаа гэсэн хэсэг байна. За тэгэхээр зэрэгэн дээр ерөнхийдөө эхлээд голомтоо манаж яваарай гэдэг өгүүлгийн хэсгийг уншиж байгаа гэдгийг анхаарна. За энэ бол уран зохиолын их байна. За хоёрдугаарт энэ дээр энэ онцлсон хэсгийн ерөнхий одоо төрсөллийн арга барил яаж одоо санаагаа илэрхийлсэн бэ гэдэг дээр ажиглана. Тэгэхээр энэ дээр за эргэн тойрон хаваржааныхаа эргэн тойрныг төрсөлж байгаа зохиолчийн одоо дотоод сэтгэлийн бодрол өгүүлэмж байна. За тэгээ энэ дээр орчин тойрон одоо тэр хаваржааны орчин тойронд нь болжмор шууж иргээд за болжмор шууж иргэж байгаа нь өгүүлэгчийн хувьд юуг санагдуулж байгааг бичсэн одоо бичиж дүрсэлсэн байна. За дараагийн хэсэгт нь төгсгөлд нь тэр эргэн тойрны одоо тэр орчны дүрслэл салхи сэвэлзээд за тэгээд эргэн тойрны одоо өөрийнх нь танил татан тэр бор толгодын одоо байгаа байдлыг төрсөлсөн хэсэг байна. Тэгэхээр энд бол орон зай хувьд цаг хугацааны хувьд бол нэг орон зайд байгаа. Нэг цаг хугацаанд юмс үзэгдлийг гадаад дотоод шинжийг бол дүрсэлсэн. За ийм хэсэг байгаа учраас энийг бол D буюу зөв хариулт нь бол D нутгийнхаа уулс өв сургамал зэргийг нэгэн цагт зэрэгцүүлэн зургалсан тоочмж гэж үзэх ёстой. Энэ 5 дугаар даалгавар байна. За 5 дугаар даалгавар бол ном эрдмийн мөр хөөнг хэмээн магнайт тэнэж хөл хөнгөрсөн тэр хавар аав маань гэсэн өгүүлбэрийн онцлсон хил зүгийг солин найруулбал аль нь хамгийн оновчтой байх вэ гэсэн байна. Тэгэхээр хил зүгэн дээр бол бид нэр одоо их анхаарах шаардлагатай юм байдаг. Хил зүгэн дээр бол ямар хил зүгийг Монгол хүн ямар өгүүлбэрт хэрэглэдэг вэ гэдгийг их сайн мэдэх хэрэгтэй байна. Тэгэхээр хэдийгээр одоо ингээд баярлсныг илэрхийлж байгаа. За хэдийгээр гомдсныг илэрхийлж байгаа. За одоо юу гэдгийг хэдийгээр одоо хүний зан төрхийг одоо шүүмжилж ч юм уу илэрхийлж байгаа тохиолдолд бол одоо тохиолдол байлаа ч гэсэн энэ хил зүгийг энэ өгүүлбэрт хэрэглэж болох уугүй юу гэдгийг их сайн бодож анхаарах хэрэгтэй юм байна. Жишээлх юм бол одоо ямаа за одоо ямаалаг гэдэг ч юм уу. Эсвэл одоо ямаан зантай гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ ямаалаг, ямаан зантай гэдэг энэ хэлцүүдийг бол голчлон дандаа одоо тэр одоо эмэгтэй хүний зан авирыг эмэгтэй хүний одоо тэр жоохон тийм одоо олон ааштай ч юм уу ийм одоо зан авирыг илэрхийлэхдээ хэрэгэлдэг гэдэг ч юм уу тийм ээ. За эсвэл одоо юу гэдгийг саваагүй нохоос харан туцах гэдэг ийм хэл зүгүүлбэр байлаа гэхэд саваагүй нохоос харан туцах гэдэг бол үндсэндээ одоо өөртөө хамааралгүй юмд одоо хитрхи хушууд үрэх гэсэн санаа. Гэхдээ тэр саваагүй нохоо гэдэг үгэн дээр бол нэлээд одоо анхаарлаа хандуулж харах хэрэгтэй. Зүгээр өөртөө хамааралгүй юмд хушууд үрэх гэдэг утгыг илэрхийлж байвал ямар ч хамаагүй хүн дээр ямар ч хамаагүй одоо тэр одоо тохиолдолд энийг хэрэгжилж болно гэсэн үг биш. Саваагүй нохоо гэдэг үгэн дээр бол маш их тийм доромж утгыг илэрхийлж байгаа. Саваагүй нохоо гэдэг бол одоо нөгөө хүнээ одоо хэлж байгаа хүнээ бол хитрхи их дорд утсан одоо хит доромжилсан энэ бол одоо тийм өөрөөсөө хитээдсэн тийм юм руу одоо санаарч байгаа түүнд бол одоо маш их тийм дургуйцсан за ийм хандлагыг илэрхийлэхэд бол тэр саваагүй нохоо гэдэг үг орсон хэлцийг илэрхийлдэг гэдэг ч юм уу. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо яг энэ өгүүлбэрт тэр тохирох хэлцийг олохдоо бол энэ тохиолдолд энэ хэлцийг Монгол хүн хэрэгэлдэг үгүй юу гэдгийг бол их сайн бодож хэрэглэх хэрэгтэй юм байнамаа. Солид найруулах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ дээр бол за яг магнайт тэнийж хөл хөнгөрсөн тэр хавар гэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ дээр энэ магнайт тэнийж хөл хөнгөрсөн тэр хавар аав минь гэдэг. Ном эрдмийн мөр хөөн хэмээн магнайт тэнийж хөл хөнгөрөх гэхээр зэрэг энэ дээр тэр ном эрдмийн мөр хөөх гэж одоо маш их баярлсан гэдэг утгыг илэрхийлж байна. Тэгээ ном эрдмийг одоо сурах гээд одоо
хитрхи хит их баярлсан гэдэг санааг илэрхийлж байгаа учраас тэр магнаага хагартал баярлсан гэдэг хэлц бол нэлээд оновчтой тохирч болох юм а гэж ингэж үзэж болно. Энэ дээр бол энэ ойролцоо нь бол тэр сэтгэл сэргсэн гэсэн энэ утга байгаа. За сэтгэл сэргсэн гэдэг бол нэлээд тийм чиний хувьд бол эргэлзээ дагуулах. Тэгэхээр зэрэг тэр сэтгэл сэргэх гэдэг энэ хэлцийн хувьд бол тухайн акшнд одоо нэлээд тийм одоо гомдож эсвэл одоо тийм бухимдсан үед ч юм уу эсвэл одоо гунигэлсэн, уйтгарлсан үед бол тэр сэтгэл сэргэх үйл явдал тохиолдсон ч юм уу тийм үед бол нэлээд хэрэгэлдэг учраас энэ дээр бол тэр хөл хөнгөрөх гэдэгтээ нь бол магнаага хагартал баярлсан гэдэг нь бол нэлээд одоо оновчтой ойролцоо одоо тохирч очиж болох юм а гэж ингэж үзнэ. За 6 дугаар даалгавар дээр бол энэ жигмэд данзангийн саарл толгойд буцаад ирж гिचээ хэмээн хилэлцэхлүүгээ нэгэн адил одоо гэдэг дээр одоо онцлсон үгхийн аль үйл явдалтай холбогдох вэ гэж асуусан байна. Тэгэхээр энэ дээр энэ жигмэд данзангийн саарл толгойд буцаад ирж гэж гэдгийн тэрн гэдэг энэ өгүүлбэр байж. Тэгэхээр тэрн гэхээр зэрэг энэ тэрн гэдэг энэ холбоосыг онцлсон үг гэж байгаа. Тэгэхээр тэрн гэдэг энэ холбоос бол нэгдүгээр бол тэр гэдэг үг төлөөний үгийн аймагт орно. За төлөөний үгийн аймагт орохдоо бол энд юуг илэрхийлэх вэ гэхээр зэрэг одоо юмс үзэгдлийг заа нэрлэх утга илэрдэг заах төлөөний үг гэж ордог. Гэхдээ энд бол тэрн гэхээр зэрэг энэ өмнөх өгүүлбэр дотор байгаа байдлыг одоо төлөөлөн холбох үүргээр орсон. Өөрөөр хэлбэл хідэн болжмор чулуун хороо дамжин дэргэж намайг газрын ханаас гараад ирснийг хачирхах мэт бүртэлцэн жиргэн. За энэ жиргэж байгаа нь гэсэн санаагаар орчиж байгаа. Тэгэхээр энэ тэр гэдэг энэ одоо төлөөний үг бол зөвхөн нэг үгийг төлөөлөхөөс гадна бүтэн өгүүлбэрийг, бүтэн үйл явдлыг, бүтэн зохицолборыг төлөөлөх юм үүргээр ордог. Тэгэхээр энэ тохиолдолд бол яаж яах вэ гэхээр зэрэг энэ өмнөх одоо тэр намайг газрын хаанаас гараад ирсний хачирхах мэт бүртэлцэн жиргэх гэдэг энэ үйл явдлыг төлөөлөх үүргээр оржээ гэж үзнэ. Тэгэхээр энэ тохиолдолд бол хоёр өгүүлбэрийг одоо хоёр үйл явдлыг хооронд нь холбох ийм холбоосын үүргээр орсон байна гэж ингэж үзэх нь байна. Тэгээ ер нь бол одоо монгол хэлний эхийн хувьд бол их дотор энэ төлөөний үгс бол ийм өгүүлбэрийг, зохицолборыг, за үгсийг одоо хооронд нь холбох үүргээр бол нэлээд хэрэглэгдэгэ гэдгийг анхаарах хэрэгтэй. За ингээд ерөнхийдөө бол энэ эхний 6 даалгавар бол эхийн утга санааг ойлгох, эхийн утгыг бол ойлгох, эхийн утга санааг одоо хам сэдвийн хувьд эргэн тойрных нь одоо үг өгүүлбэрийн түвшинд бол хэрхэн ойлгож байна гэдгийг одоо тайлбарлах чадварыг одоо та нараа шаардсан ийм даалгавар байдаг.